Хүмүүс хан биднийг тусгаарлаж байна гэж боддог. Гэвч үнэндээ биднийг хамгаалж байгаа хэрэг. Энэ хананы цан хэцүү байна гэдгийг чи мэдэж байгаа. Чи үүнийг хийнэ гэдэгтээ итгэлтэй байна уу? Урагшаа, урагшаа, урагшаа. Эдгээр хүмүүс 200 жилийн турш биднийг энэ торонд байлгасан. Энэ бол миний хамтран ажиллахыг хүсдэг хүн биш. Чи санаа зовохгүй байж болно. Чи одоо аюулгүй. Тавтай морил. Өөрөлдсөн ирсэн тань биднийг сэтгэл хөдлөсөн үйл явдал боллоо. Хөөе дөрвөө. Тэд биднийг хэн гэдгийг яаж мэдсэн юм бол? Манай ажиглалтын технологи бол та нарын өмнөх зуунд ашиглаж байсан технологи. Тэд чамайг харж өссөн. Энэ тухайд би зарс хийж байна шүү. Тобиас Итон, та надад даалгасан байна шүү дээ. Энд маш их галын хүч байгаа. Энэ чамайг зарим зүйл сургах болно. Би сурчих шиг боллоо. 400 жилийн турш шинжлэх ухааны онолыг бодит амьдрал дээр бий болгохын тулд оршин байдаг. Бид хүмүүсийг хортой орчноос аварч аюулгүй газарт аваачих болно. Магадгүй Чикаго шиг газарт тэд энийг эдгээх болно. Тэдгээр хүмүүсийн нэг нь би юу? Чи бол давтагдашгүй цорын ганц. Ард иргэдийг тогтвортой байлгахын тулд өөрсдийгөө устгах тохироо бий юу? Энд юу болоод байна? Тэд биднийг унтрааж байна. Чикаго устгах болно. Хүн бүр үхэх болно гэдгийг мэдэх хэрэгтэй. You were right all along. Бид яг одоо явах ёстой. Бид хаашаа явах юм? Гэр лүүгээ. Бид өөрсдийнхээ эсрэг биш. Энэ бол хананы нөгөө талд байгаа хүмүүсийн эсрэг. Тэд биднийг устгах гэж хичээж байна. Бид хаашаа явах вэ? Бид хотыг хамгаалах болно. Тэр нэг бууд. Дээш нь татаарай.